Сайн байцгаана үзэгчдээ Улаанбаатарт 20 цаг боллоо. Цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн шинэ дугаар танд хүрч байна. Америкийн нэгдсэн улсад айлчилж байгаа Монгол улсын ерөнхийлөгч Батулгад өнөөдөр Конгрессийн төлөөлөгчдийн танхимын гишүүн Тэд Иохо бараалхлаа. Хэлийн чандад 200 мянга гаруй монгол иргэн ажиллаж амьдарч байна. Бид өнөөдрийн хөтөлбөрт гадаадад хөдөлмөр эрхэлж байгаа монгол иргэдийн асуудлыг хөндлөө. Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгчдийн хурлаар авто замыг 3 бүсчлэлд хуваах хэсэг асуудлыг хэлэлцлээ. За энэ жил тариалангийн бүс нутгаар бороо оройтож орсон учраас тарианы болц удааширч магадгүй байна. Энэ тухай мэдээллийг бид хөдөө аж ахуйн болонгаараа хүргэх болно. Америкийн нэгдсэн улс эх сарын 1-ээс хятадын бараа бүтээгдэхүүнд гайлын шин татвар ногдуулахаар төлөвлөж байна. За эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэн хүлээн авч үзээрэй. Америкийн нэгдсэн улсад ажлын айлчлал хийж байгаа Монгол улсын ерөнхийлөгч Батулга тус улсын Конгрессийн гишүүн Тэд Иохо бараалхлаа. Тэрээр манай улсын оёмл сүлжмэл бүтээгдэхүүнийг Америкийн нэгдсэн улсын зах зээл татваргүй нэвтрүүлэх хуулийг батлуулахаар эрчимтэй ажиллаж байгаа гэдгээ энэ үеэр илэрхийллээ. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчд бараалхсан бүгд найрамдах намын гишүүн, Конгресс дахь Америк Монголын бүлгийн гишүүн Тэд Иохогийн хувьд бол манай улсын оёмл сүлжмэл бүтээгдэхүүнийг Америкийн нэгдсэн улсын зах зээлд ямар ч татваргүйгээр нэвтрүүлэх 3 дахь хөршийн худалдааны тухай хуулийн төсөл дээр голлон ажилласан гэж хэлж болно. За энэ хуулийн төслийг бол Конгресст өргөн барьсан. За хуулийн төсөл дээр Конгрессийн 38 нэр бүхий гишүүн хамтран зохиогчоор оролцож байгаа. За энэ хууль батлагдсанаар Монгол улсын Монгол улсад маш олон мянган иргэн ажлын байртаа олох энэхүү боломж бүрдэнэ гэж үзэж байгаамаа. Монгол улсын ерөнхийлөгч Батулга Америкийн нэгдсэн улсын Конгрессийн гишүүн Тэд Иохогийн хичээл зүтгэл талархаж байгаагаа илэрхийллээ. Конгрессийн гишүүн Тэд Иохо Монгол улсад хэд удаа айлчилж малчтын аж амьдралтай танилцж байсан. Энэ ч утгаараа мал аж ахуй бол олон мянган монгол хүний амжиргааны гол их үүсвэр юм гэдгийг харж мэдэрсэн байна. 3 дахь хөршийн худалдааны тухай хууль бол маш чухал ач холбогдолтой. Энэ хуулийн төсөл Монголын эдийн засгийг төрөлжүүлэхээс гадна бусад улс орон хоорондын харилцааг ч гүнзгийрүүлнэ гэж харж байна. Монголын эдийн засаг олон тулгууртай болохын хэрээр ажлын байр нэмэгдэж, залуус өсч хөгжиж, бизнесийн салбарт амжилт гаргах юм. Энэ нь мэдээж Монголын эдийн засгийг тэлнэ. Америк мөрөөдлийн нэг хувилбар гэж хэлж болох Монгол мөрөөдлийг ноолуурын салбарын бизнес эрхлэгчид тээж явдгийг мэдэрч байгаадаа баяртай байна. Монгол улсын хөгжлийг бизнес эрхлэгч залуус өргөжүүлэн хөгжүүлэх бүрэн боломж байна. Уул уурхайн салбар Монголын эдийн засгийн гол хөдөлгүүр. Гэхдээ бид хөдөө аж ахуйг бодиттой дэмжиж байж, ажилгүйд л ядуурлыг бууруулж чадна. Тиймээс Монгол улсын ерөнхийлөгч Батулга Америкийн нэгдсэн улсын Конгресст өргөн баригдаад байгаа 3 дахь хөршийн худалдааны тухай хуулийг дэмжиж өгөхийг хүссэн юм. Хэрвээ тус улс энэ хуулийг баталвал олон мянган ажлын байр баталгаатай болохоор байна. Мал аж ахуйгаар амьдардаг 200 мянган өрх тэрийг бүтээгдэхүүн болгож хувиргах 30-40-50 мянган ажлын байрны тухай яригдж байгаа учраас энэ бол одоо номер 1 сэдэв байгаа. Доод танхимд 40 гаруй гишүүн, дээд танхимд 10-аад гишүүн сенаторууд, доод танхим конгрессменүүд манай хуулийг дэмжиж гарын үсэг зураад байгаа. Одоо эдний гүйцэтгэх засаглалын дэмжлэг байгаа учраас энэ хууль энэ 9 сарда багтаж батлагдах юм магадaltaй боллоо гэж одоо дөнгөж саяхан уулзалтаас хэлж байгаа. Америкийн компаниуд манайд технологийн шинэ шийдлүүдийг одоо экспортлоод бид нартай хамтарч бизнес хийснээр эргээд бид нар зах зээл рүү өөрийнхөө бүтээгдэхүүн, эцсийн бүтээгдэхүүнийг экспортод гаргаснаар аль талдаа харилцаа ашигтай байна гэж. Энэ бол үнэхээр урд өмнө байгаагүй харилцааны шинэ алхам нэгдэж байгаа хамгийн чухал ач холбогдол нь энэ байна гэж би харж байгаа. Өчигдөр хоёр улсын төрийн тэргүүний уулзалтаар 3 дахь хөршийн худалдааны тухай хуулийн төслийг онцолж ярилцсан нь цаашид томоохон дэмжлэг болно гэдгийг Конгрессийн гишүүн энэ үеэр онцолж байлаа. Америкийн нэгдсэн улсад айлчилж байгаа Монгол улсын ерөнхийлөгч Батулга өнөөдөр тус улсын парламентын ордонд Сенатын гадаад бодлогын байнгын хороонд зочиллоо. Монгол улсын ерөнхийлөгчийг Сенатын гадаад бодлогын байнгын хорооны дарга Джеймс Риш, тус байнгын хорооны гишүүн сенатор Марки нарын төлөөлөгчид угтаж авч Монгол улс Америкийн нэгдсэн улсын харилцаа, хамтын ажиллагааны асуудлаар санал солилцлоо. Юун түрүүнд Монгол улсын ерөнхийлөгч Батулга Монгол Америкийн хамтын ажиллагаа, дипломат харилцаа 30 гаруй жилийн хугацаанд нэн идэвхтэй хөгжиж, стратегийн түншлэлд хүрснийг цохон тэмдэглэлээ. За мөн айлчлалаар Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүнтэй 3 дахь хөршийн худалдааны тухай асуудлаар ярилцсан гээд уг хуулийн төслийг дэмжиж өгөхийг хүссэн юм. Байнгын хорооны гишүүд Монголын ноос ноолуурын зах зээлийн талаар сонирхсан зүйлээ асууж хариулт авсан. За мөн талууд Солонгосын хойг инхийг сахиулах ажиллагаа, Монгол дахь ардчлалын өнөөгийн байдал зэрэг өргөн сэдвээр ярилцаж санал бодлоо хуваалцжээ.
Монгол Улсын ерөнхийлөгч Баттулгыг Америкийн нэгдсэн улсын сансар судлал ба сансрын удирдлагын газарт зочлох үеэр тус газрын дарга Брайдсон браалхлаа. За энэ үеэр Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга 1981 оны 3 дугаар сарын 22-ны өдөр Монгол Улсын иргэн гүр аригчаас Союз хөлгөөр сансарт ниссэн түүх үйл явдлыг дурсаж ярьсан. За мөн Монгол эмэгтэйг сансрын нисгэгчээр НАСА-д сургах хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. За мөн одон орон геофизикийн чиглэлээр НАСА-тай хамтран ажиллах өргөн боломжтой тул НАСА-гийн дарга Брайдсныг Монгол улсад хүрэлцэн ирэхийг урьсан байна. Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг олон нийтэд танилцуулж саналыг нь сонсох ажил үргэлжилж байна. Улсын хурлын дарга Зандан Шатар Баян-Онгор аймгийн зарим суманд яг одоо ажиллаж байна. Ажлахгүй энэ иргэд төс өөрсдөө санаачлаараа яг хийх залуучууд нь Улсын хурлын дарга Зандан Шатар хэлэхдээ хинэгнээс бэлэн зүйл хүлээх биш өөрчлөлт шинжилгээний төлөө хүчээ нэгтгэж зүтгэх хэрэгтэй улсын хөгжил сумаас төжилнэ. Сум орон нутгийн удирдлагууд сэтгэлтэй иргэд өөрсдийн ахуй амьдралыг сайжруулахын тулд оролцоотой байж санаачлах бүрээ илэрхийлж байх нь чухал хэмээн онцолсон юм. Мөн үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд сумын засаг даргыг ард иргэд сонгодог болж буй нь олон улсын чиг хандлагатай нийцэж байгааг тайлбарлаж байлаа. Аягийн зовлон аймгийн засаг дарга хэлж байгаа. Бид аймгийн хурлын төлөөлөгчнийхээ барьцаанд байна гэж. Тэгээд докторддаг, солигддог, чөлөөлөгддөг, докторгүй байдал, хоорондоо уулздаг, тэмцгэлдэг, сум хуваагддаг, улс төрждөг байдал хэтэрдэг. Ер нь нийт утгаар нь Монгол улсыг сахилах хариуцлагыг сайжруулъя. Сумын засаг дарга нь засгийн газраас сонсохгүй байх эрсдэл үүсэхгүй гэдэг болгоомжлолт яригддаг. Ийм тохиолдолд засаг даргыг хуульд заасан үндслэл журмаар огцруулах зохицуулалт үндсэн хуулийн төсөлбөнд тусгаж өгснийг тайлбарлаж байлаа. Жирийн ард иргэд хүртэл одоо өөрсдийн ажил амьдралаар ингээ мэдрээд яриад байгаа учраас энэ бол одоо өөрчлөх зайлшгүй цаг нь болсон шаардлага бий болсон байна гэдэг нь бол ойлгож байна. Сумын засаг даргыг бүх ард түмнээс сонгоно гэж байгаа юм. Гэхдээ сумын засаг даргыг ганцхан одоо аймгийн засаг дарга огцруулна гэсэн заалт орчоод байгаа шүү юм л да. Тэгэхээр сумын нийт гишүүдээ сонгосон тэр нийт гишүүдийн сонголтыг ганцхан аймгийн засаг дарга үгүйсгэж чинь гэдэг ийм асуудал болохоор ардчлалаас авахарсан ийм асуудал болчих вэ гэж. За харин жинс сумын иргэдийн хувьд иргэд байгалийн баялагтай эзэн байх. Түүнийг хэрхэн захиран зарцуулж байгааг яаж мэдэх вэ гэдэг талаар санал бодлоо илэрхийлж байлаа. Тухайлбал уул уурхай нөөц баялагтай суманд мөнгөний нөлөөгөөр сонгуулийн үр дүнг буснуулж, нутгийн зон олонний хүсэл зоригийн эсрэг үйл ажиллагаа явуулдаг засаг даргатай болчих вэ гэсэн болгоомжлол байгаа юм а. Орон нутгийн удирдлагыг сонгох, томилох үйл ажиллагаанд иргэд хяналтаа тавих эрх зүйн боломжийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хийхийг зорж байгааг Улсын хурлын дарга тайлбарлаж байлаа. Улсын хурлын дарга захирамж гаргалаа. Авилга албан тушаалын гэмт хэрэгт ял завшуулахгүй байх талаар Улсын хурлын дарга Зандан Шатар захирамж гаргаж ажлын хэсэг байгууллаа. Захирамжаар төрөөс авилга албан тушаалын гэмт хэрэгтэй тэмцэхэд баримтлах ялын бодлого, хүн хэлцэх хугацаа, эрүүгийн хариуцлагын үр нөлөө холбогдох хууль тогтоомжийн хийдэл, зөрчил болон хуулийн хэрэглээний нөхцөл байдлыг судлаж ял завшуулахгүй байх хариуцлагыг чангадах талаар санал дүгнэлт гаргах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан байна. За мөн ажлын хэсэгт мэргэжил арга зүйн туслалцаа үзүүлэх мэдээллээр хангах холбогдох байгууллагуудын төлөөлөл бүхий дэд бүрэлдэхүүнийг мөн байгуулжээ. Монгол Улсын шадар сайд инх төвшин мэргэжлийн хяналтын байгууллагын удирдах ажилтнуудыг хүлээн авч уулзсан сүүлийн үед тус байгууллагатай холбоотой нийгэмд үүсэж байгаа асуудлуудын талаар ярилцсан байна. За энэ үеэр мэргэжлийн хяналтын байгууллага улсын байцаагчдын хууль бус аливаа үйлдэлийн талаар иргэд аж ахуйн нэгжээс мэдээлэл хүлээн авч шуурхаар шийдвэрлэх зорилго бүхий шууд утас ажиллуулах. За мөн мэргэжлийн хяналтын байгууллагын системийн хэмжээнд үйл ажиллагаа бүтэц зохион байгуулалтын шинжилэл хийх ажлыг эхлүүлэх. Мэргэжлийн хяналтын байгууллагаас хийж байгаа ажил, хяналт шалгалтын талаар иргэд олон нийтэд шуурхай мэдээлэх, сурталчлах ажлыг бол сайжруулах, за нийт албаа хаагчид ажилдаа дүгнэлт хийж, шинжилгээг өөрөөсөө эхлүүлэх зэрэг үүрэг чиглэлийг өгсөн байна. Цагийн мэдээллийн хөтөлбөр энэ 7 хоногт Хөлийн чандад амьдарч байгаа монголчуудын асуудлаар мэдээллийг хүргэж байна. За энэ онд гаргасан судалгаагаар бол дэлхийн өнцөг булан бүрт нийтдээ 200 мянга гаруй монгол иргэн ажиллаж амьдарч байгаа юм байна. Тэдний дийлэнх нь гадаадад хөдөлмөр эрхлэх болон сурах зорилгоор явж байгаа. За бид өнөөдөр Хөлийн чандад монголчуудын хөдөлмөр эрхлэлтийн асуудлыг хөндлөө. Гадны улс оронд хөдөлмөр эрхлэхээр зорих монголчуудын тоо нэмэгдэж байгаа гол шалтгаан нь цалин хөлс, амьдралын ая тухтай орчин.
хэдэн настай хүн байсан ч гэсэн өөрийнхөө боломжоор ажил хийж болно. Баярын их цалингийн урамшуул өндөр байдаг. Жишээлбэл Крисмсийн баярыг тохиолдуулаад бас цалингийн урамшуул байна. 13 дахь цалин гэдэг бас тийм урамшуул байна. За тэгээд бүтэн цагаар ажиллаж болно. Одоо хагас цагаар ажиллаж болно. Хэрэг хагас цагаар ажиллаж байгаа тохиолдолд бол 7 хоногт тухайн ажилчин бол 24 юм уу те 20 хэдэн цаг одоо ажиллах хэрэгтэй байдаг. Бүтэн цагаар ажиллаж байгаа бол 7 хоногийн 5 өдөр ч юм ингэж ажиллах хэрэгтэй байдаг. Тэрнээс иш одоо ингээд ажлын цагаар бусад цагаар ажиллах ч юм уу те тиймэрхүү шаардлага Монголд одоо заавал гарч ирдэг шүү дээ. Одоо жишээлбэл шүүхтэр болоо шүүх прокурорын байгууллага дээр бол заавал ажлын бусад цагаар те одоо бүр шөнө орой болтой ажиллах юм шаардлага гарч ирдэг. Москва ч юм уу одоо ерөнхийдөө миний ажиллаж байгаа тэр газар бол тиймэрхүү шаардлага гарахгүй. Тиймэрхүү шаардлага гарсан тохиолдолд энэ маань эргээд нөгөө нэг биднэрт одоо илүү цагийн мөнгө гэж одоо төлдөг. Гадны улсад сурч ажиллаж байгаа иргэдийн өмнө тулгамдсан олон асуудал бий. Энэ тохиолдолд тухайн улсад үйл ажиллагаа явуулж байгаа холбоо болон төрийн бас байгууллага дэмжлэг үзүүлж байна. Өнөөдрийн байдлаар дэлхийн 47 улс оронд 140 гаруй төрийн бас байгууллага өөрийн улсын иргэндээ чиглэсэн үйл ажиллагаа явуулж байгаа юм а. Тухайлбал бүгд найрамдах Солонгос улсад 50,000 гаруй иргэн ажил хөдөлмөр хийж байгаа. Тэдний зарим нь гэрээгээр хууль бусаар ажиллах нь бий. Тухайн иргэдэд дараах тусламжийг үзүүлдэг байна. Хууль бусаар болон гэрээгээр ажиллаж байгаа иргэдийн төлөө бол маш их үйл ажиллагаануудыг хийдэг байгаа. Нийгмийн даатгалд хамруулах тийм ээ. Цаашлаад одоо 13 дугаар сарын цалингийн одоо авч өгөх мөн одоо ажлын байраа солих тийм энэ асуудал дээр бол одоо зохицуулалт хийж тусалж дэмжиж өгдөг байгууллага бол Солонгос улс дахь бүгд найрамдах Солонгос улс дахь хөтөлбөр нийгмийн хамгааллын үйлчилгээний төв гэж байгууллага бол ажиллаж байгаа. Гадны улс орноос туршлагажин мэрэгжлийн ур чадвараа сайжруулсан ажиллах хүч эх орондоо хөдөлмөр эрхлэн баялаг бүтээх боломжийг бий болгохгүй бол ажил хөдөлмөр эрхлэхээр гадны улсыг зорих иргэдийн тоо улмал нэмэгдэх болно. Энэ чиглэлд бодлогын шинжилэл хэрэгтэй байна. Өнөөдөр бас Монгол улсад хөдөлмөрийн хөлсний дундаж хэмжээ бол бусад улс орнуудтай харьцуулахад маш бага байна. Өөрөөр хэлбэл дундад цалин бол 1 сая орчим төгрөг байна. Тэгэхээр бид нар Монгол тэр боловсрал эзэмссэн хүний ажлыг үнэлэх хэмжээний тэр хүн одоо ажиллах ажлын байрыг нь бий болгох хэмжээнд нөхцөл орчныг бүрдүүлж иж бид нар одоо бас энэ асуудлыг шийдвэрлэх юм зайлшгүй шаардлага бол байгаа. Хилийн чандад ажиллаж амьдарч байгаа иргэдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудлыг хуулийн хүрээнд иргэдэд өгөөжтэй байдлаар шийдэхийн тулд хоёр орны нийгмийн хамгааллын салбарыг илүү хөгжүүлэх хэрэгтэй байна. Мөн гадны улс оронд ажиллаж байгаад эх орондоо эргэн ирсэн иргэдийн хөдөлмөр эрхлэх орчныг дэмжих, хийсэн ажлыг нь боддоор үнэлж байх дунд болон урт хугацааны бодлого хэрэгтэй байна. Нийслэлийн төрийн өмчийн цэцэрлэгч шинээр эсэгчдийн цахим бүртгэл үргэлжилж байна. Бүртгүүлсэн хүүхдүүдийн элсэлтийг энэ сарын 23-нд мөн захимаар явуулах юм байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаан боллоо. Тус хуралдаанаар автозамын хөдөлгөөнийг 3 бүсчлэлд хуваах хэсэг асуудлыг хэлэлцсэн байна. Уг санаачлагыг дэмжиж боломжтойж хэрэгжүүлэх үйл явцыг нь илүү тодорхой иргэдэд ойлгомжтой болгох хэрэгтэй гэж үзжээ. Нийслэлийн автозамын төвчрлийг бууруулах зорилгоор автозамын хөдөлгөөнийг ABC бүсэд хувааж, татвар оншилгоо торгуулаа төлсөн тээврийн хэрэгслийг тухайн бүсчлэлд зорчуулах талаар судалгааны ажил хийгдэж байгаа. За энэ асуудал нь олон нийтийн зүгээс иргэдийг баян ядуугаар нь ангилж, заагалсан, иргэдийн чөлөөтэй зорчих эрхэнд халдаж байгаа хэрэг гэж шүүмжилтэд хандаж байна. За өнөөдрийн хуралдаанаар ойлгомжгүй байгаа зарим асуудлыг тодорхой болгосон тохиолдолд хэрэгжүүлэх боломжтой гэж дүгнэлээ. Мэргэжлийн байгууллагууд маань хянч чадахгүй байна гэдэг шүү дээ. Тэгээд ахаад энэ олон торгуултай ч юм уу ийм цензурыг хангасан машина явна гэдэг дээр хаанаас их хяналттай авах юм. Ахаад нөгөө цагдаа нар чинь хянч чадахгүй гэдэг шүү дээ. Гантлаг төлөөлөгч асуугаад байна. Тэгэхээр тэн дээр нь тодорхой хариулт өгөхгүй байгаа байхгүй юу? Яаж ажиллах гээд байгаа юм те? Ямар хяналтын юугаар нь тэр хүмүүсийг үнэхээр явахгүй гэдэг баталгаатай болгох юм. Тэгэхээр 8 сарлаа бид нар цагдаагийн байгууллагын хүчээр за төвөрлөж торгуулийн үйл ажиллагааг хянах боломжтой. Торгуулгүй гээд одоо юу гэдгийг наалт ч юм уу цензур тавиад ингээ оруулахад
100 м явангуудыг зөрчил гаргаад бэлэн бус торгуул ороод ирэх боломжтой. Тэгэхээр энэ дээр ерөөсөө одоо энэ үзлэгт ордог шиг энэ орцсон дараа нь төдөн сард орно гэсэн ийм ойлголт байхгүй учраас энэ дээр бол төвөрлөл гэж хэмээх зохион байгуулалт асуудал байгаа. За өнөөдрийн хуралдаанаар ямар нэгэн тогтоол батлаагүй. За гэхдээ торгуулаа төлдөггүй жолооч нарын торгуулийн мөнгө 50 гаруй тэрбум төгрөг болсон. За тиймээс энэ мөнгийг улсын төсөв төвлөрүүлэхэд 3 бүсчлэлт хуваахын зохицуулалт чухал нөлөө үзүүлнэ гэж үзэж байна. Гарцаа авахгүй ийм л зарчим үйлчлэхээс арга алгаа гэсэн ийм одоо зүйлүүдийг танилцуулж байна. Тэгээ энэ маань бол одоо мэдээ зарим нэгэн хүн, зарим нэгэн одоо аж ахуй нэгжүүдэд хүндрэл үүсгэхийг бол одоо үгүйсгэх аргагүй. Тэгэхээр энийг нийтийн эрх ашигын төлөө яаж зөв танилцуулж олон нийтийн дэмжлэг авах вэ гэдэг ажлыг шуурхаа одоо зохион байгуулах учиртай. Дэлхийн олон улс оронд ийм аргаар төвчлийг бууруулсан жишээ байдаг байна. За 3 бүсчлэлт хуваах асуудал нь жолооч нарыг цаг дугаатан торгуул татруу төлөх үүргийг нь сануулсан нэг дохио болохоос биш ялгуурлан гадуурхсан асуудал гэж ойлгож болохгүй гэж замын хөдөлгөөний төвчл саадлыг бууруулах ажлын хэсгийг нь тайлбарлаж байна. Тиймээс энэ сартаа багтаж 3 бүсчлэлт зорчуулах ажлыг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Нийслэлийн хэмжээнд Орос гарцыг хааж хашаа хайс барих тохиолдол олон байгаа нь явган зорчигч автомашинд мөргүүлж гэмтэх цаашаад амнасаа алдах эрсдлийг үүсгэж байна. Тиймээс нийслэлийн газар зохион байгуулалтын албанаас зөрчилтэй 198 байршлын газрыг чөлөөлөх ажлыг эхлүүлжээ. За тэгэхээр бид хаан уул дүүргийн 1-р хорооны нутаг дэвсгэр буюу за 36 дугаар байрны хажуу талд ирсэн байна. За яг одоо миний энэ зогсож байгаа газар бол за өчигдрийн байдлаар бол энэгээр явган хүн явах ямар ч боломжгүй эндээс хэсүүлээд за тэр хоошоо зам хүртэл бол ингээд битүү ингээд төмөр татцсан байсан. Дур мэдэж хашаа хатгасан энэ зүйлийг хаан уул дүүргийн газар зохион байгуулалтын албанаас буулгах арга хэмжээ авсан. За дүүргүүдэд ч гэсэн энэ газар чөлөөлтийн арга хэмжээ бол үргэлжилж байна. Нэг өглөө босготол гарц замыг хааж тойруулж төмөр хашаа хатгасан байх нь нэлбэг болсон талаар иргэд шүүмжилтэй ханддаг. За явгууны зам талбай орц гарцыг хаасан иргэн аж ахуй нэгж байгууллагуудад сануулга анхааруулга өгдөгч үл тоож биелүүлдэггүй учраас арга буюу хүчээр нураахад хүрч байна. Албан буулгах зардал бол газар чөлөөлөх зардлаас гардаг байгаа. Буруутай этгүүдэд төхөн төлөвлөх асуудал бас яригддаг байгаа. За энэ газрын зөрчилтэй тахтай холбоотой асуудлууд бол сая сүүлд нийслэлийн засаг даргын 2019 оны 688 гэдэг захирамжаар шинжилэн гарсан байж байгаа. Яг өнөөдрийн байдлаар хэм газар чөлөөлтийн ажил бол яг 198 байршлаас 910 байршлыг бол яг одоогийн байдлаар чөлөөлсөн байж байгаа. Зөрчилтэй газруудаас гадна нийтийн эдгэлбэр газрыг компаниудад эзэмшүүлэхээр олгосон зөвшөөрлийг туслах шийдвэрийг нийслэлийн засаг дарга гаргаж энэ дагуу нийтийн эдгэлбэр газраа хот мэдээлэлтэй авч байна. Усын драмын дөрвж хэдэн театрын хойтлын одоо цэдэн балдрын хөшөөтэй газар бол одоо бид хүний эдгэлбэр газар гэж ойлгож байгаа боловч энийг бол нийслэлийн засаг даргын 2017 оны одоо бол захирамжаар Ulaanbaatar капитал гэж компанид бол жишээлбэл 15 жилийн хугацаар олгогдсон байх жишээ нь. Мөн одоо Монгол Улсын их сургуулийн байрны 2 дугаар байрны уртлын талбайг мөн аж ахуй нэгжид олгогдсон байж байна. Иймэрхүү жишээ нь ингээд ард иргэдийн яг одоо мэдж байгаа бүх талбайнуудыг жишээлбэл аж ахуй нэгжид олгогдсон байна л да. Тэгэхээр энэ талбайнуудыг бол нийслэлийн засаг даргын захирамжаар бол одоо газар зэмширх нь бол цуцлаад байгаа. Одоогийн байдлаар бол 5 байршлын газрыг бол цуцалж байгаа. Олон жилийн хугацаанд эмх замраагүй хараа хяналтгүй байдлаас болж газартай холбоотой зөрчилдөд хэдэн мянгаар тоологдох хэмжээнд хүрчгээд байна. За энэ асуудлыг зэгцэнд нь оруулж шийдэх зорилгоор тусад нь ангилж зөрчлүүдийг инхүү арилгаж байна. Улсын хэмжээнд 365 мянган га талбайд өртөрөө тарьж 20 мянга гаруй га талбайгаас төмс хүнсний ногоо хурааж авахар бэлтгэлээ базааж байна. Тариалангийн бүс нутгаар бороо оройтож орсон учраас тарианы болц хэд хоногоор одоо хоош татагдаж магадгүй гэдгийг бол хэлж байна. За энэ тухайн мэдээллийг бид хүрэхээр хөдөө аж ахуйн болондоо онцолж сэтгүүлч Ulaanbaatar шууд мэдээллийн эфирт ажиллаж байна. Орой минь төргий. Орой минь төргий. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар нэгтгэж өгж байгаа мэдээллээр болц ямар байгаа вэ? Хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас бол яг
одоогийн байдлаар нэгдсэн одоо мэдээлэл бол хараахан гараагүй байна. Гэхдээ ерөнхий балансыг бол одоо байнга танилцуулаад явж байдаг. Энд одоо график танилцуулах ах. Ер нь бол манай улс түрүүн хэлсэн 365 мянган га талбайд за үр тариа тарьсан. За төмс гэхэд нэг 12800 гаруй орчим га талбайд за хүнсний ногоо гэхэд 8000. За яг хөө эндээс зүгээр л бид нар өдөр тутамд хэрэгэлдэг хамгийн хүнсэн түгээмэл хэрэгэлдэг одоо энэ тарьцыг бол одоо онцлсан байгаа. За энийг зүгээр газар зүйн байрлалаар навж үзэх юм бол одоо дараагийн графикээр үзүүлэх гэж бодож байна. Энд зүгээр нэг Тариалангийн бүс нутгийн хамгийн одоо түгээмлүүдийг 4 аймгийг л одоо онцолж авсан. За Сэлэнг аймаг гэхэд ийм байна. Сэлэнг аймагт 171 мянган га талбайд тарих байснаас ийм за үр тариа нь бол нэг 148 мянган га талбайд Сэлэнг аймаг тарьсан. Төмс бол 2 мянган га талбайд, хүнсний ногоо бол бас нэг 2 мянган га талбайд тарьсан байх жишээтэй. За ер нь бас Төв аймаг, Булган аймгийг бид нар онцолсон байгаа. За Хөвсгөл аймгийг бас онцолсон байна. За Хөвсгөл аймгийн хэмжээнд бол нэг 16780 орчим га талбайд одоо үр тариа тарьсан. За төмс нэг 230 гаад, хүнсний ногоо нэг 180 га талбайд тарьсан байх шийтэй. За дараагийн графикууд дээр бас ингэж тодорхой харагдах байх. Төв аймагт энэ жил үр тариа 82 мянган га талбайд тарьсан. Төмс бол нэг 800 орчим га талбайд, хүнсний ногоод одоо тарьсан байгаа. Зөв Төв аймаг дээр зүгээр онцлоо ярихад энэ жил бол Төв аймагт хур бороо бол бага орсон бас гантай ийм байла. Дээр нь одоо үер усад бол одоо 300 орчим га талбайг бол алдсан гэсэн байгаа. За энэ Төв аймгийн хэмжээнд бол энэ жил бас тариаланчид бол ийм нэлийн охиролтой бас жил байсан гэдэг онцолж хэлж байгаа. Гэхдээ тариа хураах үр дүн бол хараахан одоо гараагүй байна. За Булган аймгийн тоог бол гаргасан байна. За үр тариа бол 40 мянган га талбайд, төмс 250 га талбайд, хүнсний ногоо нь 253 га талбайд тарьж. За Булган аймгийн хэмжээнд бол одоо бас мэдээлж байгаагаар бол энэ жил бол ургац дажгүй сайн байна. Хөвсгөл Булган аймгийн хэмжээнд бол ургац сайн байна гэсэн мэдээлэл өгч байгаа. Ер нь бол зүгээр сая бол 4 аймгийн л ерөнхий тоо мэдээлэл. Ер нь одоо яг ургацын хэмжээ ямар байгааг хүнсгтэй аж ахуйн яг тодорхой хүнээс бол тодруулсан байгаа. Албаны хүн яриаг одоо хүргэе. За яг өнөөдрийн байдлаар бол таримлын одоо өсөлт хөгжилтийн үе явагдаж байна. За цэцгэлтийн үед дуусаад үр цутгалтын үеийг эхэлж байгаа. Энэ үед бол бороо чийг орох нь бол одоо үнэхээр бас үр цутгахад бас тус дэмтэй ийм одоо нөхцөл байдал бий болдог. За өнгөрсөн 7 хоногт бол нийт одоо тариалангийн бус нутгийг хамарсан бас 3-4 хоног зарим газар 7 хоног үргэлжлсэн бороо орсон. Өнөөдөртөө бол одоо таримлын өсөлт хөгжөлт бол хээ явагдаж байна гэж хэлж болно. Гэхдээ харьцангуй зүгээр зарим сумдууд, зарим аймгийн зарим сумдуудаар бол бороо ороотч орсон тал байгаа. Энэтэй холбоотой мэдээж одоо ургацын чанарт нөлөөлөх юм асуудал гарах байхаа гэж бодож байна. Газар тариалангийн талаар одоо иймэрхүү ерөнхий дүр зураг харагдаж байна. Гэхдээ 8 сарын 20-аас эхлээд ер нь тодорхой болох гэж бодож байна. Энэ нэг зургийг одоо үзүүлсэн онцлоход бол түрүүн Хөвсгөл аймаг, Булган аймгийн хэмжээнд бол ургац гайгүй байсан. За Сэлэнг, Төв, наашлаад одоо энэ зүүн аймагуд хинтээ рүүгээ гараад ирэхэд бас бороо болж байгаа оройтч орсон төлөвтэй байгаа. За хүнсгүүтэй аж ахуйн үйлдвэрийн яамнаас яг одоо тариа тарьсны дараахан яг соёлт явагдаж байгаа үед судалгаа хийхэд бол ер нь бол газар тариалгын талбай бол 70-аас дээш хувьд нь бол сайн байна гэсэн үнэлгээ өгч ийж. Яг тэрний дараахан 6 сард одоо яг одоо голж явах үед гэж ярьдаг. Яг энэ хэсэгт бол энэ Хөвсгөл, Булган аймгийн энэ хэсгээр бол бороотой байла. Хангаан бүс нутгаар яг энэ соёлтын үед бол энд их бороотой ийм үе байла 6 сард. Харин наашлаад бол бороог байсан учраас ийм жоохон 7 сар хүртэл ер нь жоохон хоошо татагдах ийм хандлагатай байсан. Харин одоо бол байдал өөр болж эхлэж байна. Гэхдээ энэ дөр одоо яаран дүгнэлт хийх одоо боломж байхгүй. 8 сар тэрчгээр байна. 9 сарын тал нь одоо байж байна. Тийм учраас одоо 8 сарын цагаар бол бас их чухал нөлөөтэй. Энд одоо эндээс болж өнөөдөр ургацын болцол чухал нөлөөтэй үзүүлдэг. Тэгээ бид одоо цагуурчтаас бас 8 сарын төлөв байдлыг бас тодруулсан байгаа. Одоо өнөөдөр бидний харж байгаагаар бол өнөө маргааштай бол ерөнхийдөө нутгийн баруун тал зүүн хагастай бол нэлээд хаална. Түрүүний хэлсэн бүс нутгаар ч гэсэн ер нь хаална гэсэн үг. Маргааш шалангуйад нэлээд халуун. За тэгээд 4-5-наас нэг ялангуяа газар тариалангийн бүс нутгийн зүүн талаар бас түрүүний хэлсэн нэг хинтийн нөрөө талаараа бас харцангуй бас бороотой. Дараа нь харин 6-7-оос эхлээд баруун талаасаа дахиад бороо орж эхэлж байгаа. Ер нь одоо энэ тоо мэдээлэлээс ингээд харж байхад бол газар тариалангийн ерөнхий төлөв байдал нэг иймэрхүү байдалтай байгаа. За бид ер нь жил болгон өнгөрсөн жил ч гэсэн нэг голч нэг га талбайгаас нэг 15-аас 16 центр ургац урааж явж ирсэн. Ингэснээр бид нар одоо Улаанбаатарын хэрэгцээг бол дотоодоос бүр хангах боломжтой болж илаа. Төмсний хэрэгцээг бас 100% хангаж байгаа. За энд одоо тоо график үзүүлсэн байна. Энэ жил ч гэсэн нэг 14-өөс 15 центр ургац нэг гагаас ураагаад авчих юм бол би дотоодын хэрэгцээг бүр хангах боломжтой байна гэдэг ийм дүр зураг одоо харагдаж байгаа. Тэгээд ер нь одоо бид цаашдаа ер нь бол хүнсгүүтэй аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас бол бас бидний ургацад ер нь
цаашдаа ямар байна гэсэн төлөв байдлыг ерөнхийдөө ингээд ажигласан байсан. За бид нар ч гэсэн өнөөдөр Булган аймаг, Хөвсгөл аймаг, Төв аймагтай холбогдож мэдээлэл авлаа. Тэгэхэд бол 6 сарын төлөв байдал, за 7 сарын төлөв байдлыг харьцуулахад шал өөр одоо ийм байдал ажиглагч байна. 6 сард бол нэлээд тийм бууралттай байдал ажиглажсэн бол 7 сараас эхлээд газар тариалангийн салбарт таримл ургамлын байдал бол сайжирч байна гэсэн юм таатай мэдээлэл өгч байсан. Одоо албаны хүний яриаг хүргэе. 2019 онд одоо намрын ургац хураалтынхаа дүнг ер нь урдсан байдлаар тооцоолж байгаа. Нийт тариасан талбай тэгээ сүүлийн жилүүдэд авж байгаа улсын дундаж ургацтай харьцуулаад нийтээ нэг 460 гаруй мянган тонн хүнсний улаан буудаа авна гэж ингэж төлөвлөж байгаа. За энэ төлөвлөгөөндөө хүрч авч чадах юм бол бид нэр ямарсан дотоод хэрэгцээг хангах хэмжээний одоо ургацыг хурааж авах юм болцоо байна. За төмс хүнсний ногоож гэсэн бид нар бас тодорхой хэмжээний төлөвлөгөө гаргасан. Энэ төлөвлөгөөндөө бас хүрч ургац хураах хаа гэсэн юм төлөвлөгөөтэй байна. За энэс хойш одоо цагийн гарын ерөнхий байдал, төлөв байдал за таатай байх юм бол манай улс одоо тодорхой хэмжээнд зорьсон хэмжээндээ бас ургац хурааж авах байна гэсэн юм ерөнхий төлөв байдлууд ажиглагдж байна. За баярлалаа. Баярлалаа. За Сүхбаатар хөдөө аж ахуйн болон газар тариалалтын өнөөдрийн нөхцөл байдалтай холбоотой мэдээллийг нэгтгэж хүргэлээ. Мэдээг өргөжлүүлье. Өнгөрсөн онд манай төмөр замчид 25 сая тонн ачаа тээвэрлэж түүхэн дээд амжилт тогтоосон. Мөн транзит тээврийн хэмжээ өсч гол замаар дамжин өнгөрсөн Чингэлийн галт тэрэг 700 гаруйд хүрээд байгаа амжилтаар төмөр замчид 70 жилийн ойгоо угтлаа. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг Монгол улсын бүтээн байгуулалтанд оролцоо улам бүр нэмэгдэж байна. Тухайлбал Монгол улсын засгийн газраас Дорноговь аймгийн Алтан ширээ сумын нутагт газрын тос боловсруулах үйлдвэрийн төмөр замыг барихаар болсон. Энэ томоохон бүтээн байгуулалтын ажил бүрэн дуусжээ. Мөн сүүлийн үед галт тэрэг солилцоог сайжруулж хятадын талд хоног тутамд 14 галт тэрэг өгч байгаа нь төлөвлөгөөт зорилт тээврийн үр ашгийг нэмэгдүүлж байгааг салбарын мэрэгчлэнүүд хэлж байна. Төмөр зам маань хөгжин дэвшин тэр хөгжил дэвшлийн одоо гарааны он жилүүд бол яг одоо өнөөдрийн энэ цаг үед тохиож байна гэж ингэж ойлгож болно. Галт тэрэгний хөдөлгөөнийг удирдах хуучин системээ халж шинээр одоо CRDP гэсэн одоо ийм системийг суурилуулад үндсэндээ одоо энэ онд ашиглалтанд 100% хүлээж авна. За мөн өртөө зөвлөгүүдээ хүчжүүлж байна. Шинээр замуудын одоо бус нутгийн логистикийн төвийг хүлээж авснараа бол дамжин өнгөрөх Хятадаас Европыг чиглэсэн одоо энэ ачааны урсгалыг шилжүүлэн ачихад бол томоохон үүрэг гүйцэтгэв. Төмөр замтай ажил амьдралаа холбосон 15,000 гаруй хүн энэ салбарт ажиллаж байна. Тухайлбал Гавьяд тээвэрчин мөнх баяр анх 19 настайдаа төмөр замд ажилд орж байсан. Засварчнаас ажлын гараагаа эхэлж байсан түнд төмөр замд хийж үзээгүй ажил гэж байхгүй. Төмөр мэд хатуу сахилгатыг мөрдлөг болгож ажилладаг. Тэр хэмжээгээр төмөр замын ажил үйл стандарт өөдрөг байдаг. Энэ бол төмөр замчийн хүний одоо сахилга хариуцлагатай холбоотой ийм зүйлтэй. Ер нь бол төмөр зам маань ерөөсөө байгуулагдсан цагаас авахгүй лаад ба штэ. Одоо шинэлэн тайлсан цэрэгээр шилбүрээ орхисон малчин хоёроос бүрдсэн ийм газар байхгүй юу? Тэгэхээр бол шинэл тайлсан цэрэгээр гэдэг бол төмөр замд хатуужлыг одоо суулгаж өгсөн шилбүрээ орхисон малчин залуу тэр үед манай төмөр замд ажиллаж байсан одоо Оросын мэрэгжилтэнгүүд энэ нарийн мэрэгжилд шилбүрээ орхисон малчдыг сургасан ийм онцлогтой. Хэдхэн сарын өмнө Улаанбаатар төмөр замын өөрийн хэрэгцээнд импортоор оруулж ирж байсан дизель түлшинд тавьсан 100 тэрбум орчим төгрөгийн онцгой албан татварыг чөлөөлж илүү төлсөн татварт тооцохоор болсон нь тус нийгэмлэгийн санхүүгийн чадварыг дээшлүүлэхэд чухал дэмжлэг болсон байна. Орчин улбаны улсын батлан хамгаалах яамны санаачлагаар жил бүр зохион байгуулагддаг олон улсын цэргийн наадам маргааш эхэлнэ. Энэ наадмын цэргийн морин уралдаан манай улсад болох юм. Уралдааны бэлтгэл, бэлэн байдлын талаар зохион байгуулагчид өнөөдөр мэдээлэл өглөө. Морин уралдаан нь бэлтгэл үе шат, алсын зай морин марш, богино зайн холимог буухай тэмцээнийг дүгнэх гэсэн 4 үе шаттайгаар болох юм. Төв аймгийн хэд хэдэн сумыг дамжиж уул хаад, гол ус, элс хайрга зэрэг байгалийн хүндрүүлсэн нөхцөл тусгайлан бэлдсэн цэгүүдэд даалгаврыг гүйцэтгэх юм байна. Улс болгон баг доот нь 2 сарын өмнөөс бэлдэж эхэлсэн байна. Оросын улбаны улсад тэмцээ уралдаанаа зохион байгуулсан дотооддоо мөн Казахстан, Киргиз улсуудад энэ уралдаанууд зохион байгуулагдаад явуулсан. За эндээс шилэгдэж ирсэн одоо цэргийн албаа агчтай бэлтгээд ингээд 14 хоног орчмын өмнө бид нар Монгол улсад хүлээж авсан. Тэгээ энэ 14 хоногийн хугацаанд манай тэмцээнд оролцох бүрэлдэхүүн маань ялангуяа
гадаадын зочид маань Монгол мориндоо сайхан дассан. Монгол морныхоо ундлага хөдөлгөөний талаар бас нэлээд сайн ойлголттой болсон. 17 улсын анх дугаар уралдаанд нийтдээ 8 орон оролцож байна. Киргиз, Казахстан, Орос улсын цэргүүд оролцогчоор ирж байгаа бол Америк, Хятад, Зимбабwe, Вьетнам зэрэг улсууд ажиглагчаар оролцож байна. 5 дахь жилдээ болж байгаа олон улсын цэргийн наадмын морин цэргийн наадмыг Монголын талаас зохион байгуулж байгаад баяртай байна. Манай цэргүүд ирсэн цагаасаа эхэлж бэлтгэлээ эсээр морьтойгоо хурдан дасаж одоо уралдаанд оролцоход бэлэн болоод байна. За анх удаа зохиогдох гэж байгаа морин цэргийн уралдаанд оролцох болсондоо таатай байна. Монголын талаас бэлтгэлийг сайн ханган ажиллаж байна гэж бодож байна. Тэмцээнд оролцогчдын аюулгүй байдлыг хангах үүднээс бүх цэргүүдийг камержуулжээ. Мөн тамирчдыг GPS төхөөрөмжөөр хянаж хаана явж байгааг нь 24 цагийн турш ажиглах боломжийг бүрдүүлсэн байна. Өнөөдөр цусаа бэлэглэх өдөр. Энэ өдрийг Монгол хүн бүр эрүүл байг уриатгаар зохион байгууллаа. За өнөөдөр цус хэлбэл судлалын үндэсний төвд 100 гаруй хүн цусаа хандваллаа. За доноруудын цус хандвалах өдөр нь хуваартай байдаг. Эрэгтэй хүн 2 сарын хугацаанд дахин цусаа өгөх боломжтой байдаг бол эмэгтэй донор 3 сарын дараа дахиж цусаа хандвалах боломжтой болдог. За цусаа бэлэглэх өдрийг алгасахгүй эрхийг хичээдэг хүндэт доноруудын нэг нь Нандин цэцэг юм аа. Манай эмээ анхны 5 донорын нэг. За эмээ ээж аа маань бас хүндэт донор. За манай гэр бүлээс бол ерөнхийдөө надаас гадна одоо 3 хүн бол байнгын донор цусаа өгдөг. Энэ цусны донорын игнийг бол ингээд залуучууд маш ихээр олж ирж игнийг бол өргөжүүлж байгаад бол маш их баяртай байдаг. За тэгэхээр 17-оос 60 насны хүмүүс бол цусаа бэлэглэх бүрэн боломжтой. Өөрийгөө эрүүл гэж бодсон хүмүүс. Тэгэхээр бол залуучуудад юу гэж уриалах вэ гэхээр цусаа байнга бэлэглээрээ хүмүүсийн амнасыг аврах үйлсэд нэгдэрээ гэж ерөнхийдөө уриалж хэлмээр байна. За зуны улирлын амралттай холбоотойгоор цус сэлбэлт судлалын үндэсний төвд ирэх донорын тоо буурдаг байсан. Харин сүүлийн жилүүдэд цусаа хандвалагчдын тоо нэмэгдэж, зуны улирлдэж донорын гашигдалд орхооргүй болсон гэж тус төвийнхэн ярьж байна. Энэ ялангуяа 100 цагт доноруудын тоог доктортой хэмжээнд баригдал дээр бол онцгойлоо ингэж анхаарч ажиллаж байгаа. За энэний нэг илэрхийлэл бол одоо бас энэ сар болгон явагддаг сар үрийн 3-ны одоо цусаа бэлэглэх өдрийн арга хэмжээ байдаг. Одоо бүлгийн хамааралтай, ховор бүлгийн ч гэдэг юм уу, ийм одоо онцлогтойгоор захиалгууд бол бас байдаг. Тэгэхээр энэ одоо ямар нэгэн байдлаар бид нар бас донороо дуудах гэх юм уу. За үйл ажиллагаандаа одоо бас энэ яг шаардлагатай бүтээгдэхүүний бэлтгэх чиглэл дээр бас ингэж зохион байгуулж ажиллаж байна. За цусаа хандвалах нь бусдад амьдрал бэлэглээд зогсохгүй. Тухайн хүний эрүүл мэндэд ч тустай. Кичнээн олон удаа цусаа өгнө тэр хэрээр эрүүлжиж байдаг гэж эмчнэр болон хүндэт донорууд ярьж байна. 35-аас дээш удаа цусаа өгсөн бол хүндэт донор, 70-аас дээш удаа цусаа өгсөн бол хүрэл донор, харин 100-аас дээш удаа өгсөн бол мөнгөн донор, за 150-аас дээш цусаа өгсөн хүнийг алтан донор гэж өргөмжилдэг байна. Mobicom корпорац Lifestyle нэртэй шинэ салбараа нээлээ. Энэ салбарыг нээснээр харилцагчид цаг заваа хэмнэж ая тухтай үйлчлүүлэх боломж бүрдэх юм байна. Mobicom корпорац дэлхийн тэргүүлэх туршлагаас судалж Монголд нутагшуулахыг зорж байна. Япон улсад гэхэд хэрэглэгчид өөрийн холбооны компаниудаар үйлчлүүлэх зураг хүүхдэд тоглуулж, цай ууж, ном унших боломжтой байдаг. Тэди 2 Lifestyle салбар ийм орчныг бүрдүүлжээ. Бид нар олон улсад одоо томоохон харилцаа холбооны компаниуд үйлчлэгийн салбараа энэхүү байдлаар өөрчилж байгааг Монголд анх удаа харилцаа холбооныхаа салбарт оруулж ирж байгаараа онцлогтой арга хэмжээ болж байна. Энэхүү салбарыг яагаад кофе шоптой хамтарч хийхээр сонгосон бэ гэвэл ойр хавийн одоо яг иймэрхүү байдлаар энэ өндөр зэрэглийн кофе хүрэг манай салбарын ойролцоо байдаггүй. Нэгдүгээр, хоёрдугаарт нь гэвэл энэ хавийн хэрэглэгчийн насны бүгд хэрэглээний онцлог зэргийг суурилж бид нар кофе оруулж ирэхийг шийдсэн юм аа. Mobicom-ийн хэрэглэгчид Lifestyle салбарт 10% хөнгөлөлттэй үнээр үйлчлүүлэх боломжтой юм байна. Тус компанийн цаашид ийм салбарынхаа тоог нэмэгдүүлэхээр зорж байна. Завхаа аймгийн Цэцэн улс сумын Гандан бэлжээлийн хийдийн ламнаар 27 дахь жилдээ майдар ирэх ёслол үйлдлээ. Нутаг орлоо амгалан тайван байлгаж ард иргэдийн ажил амьдралыг төвшөтгөх зорилготой энэ зан үйлд 1000 гаруй сүсгтэн оролцжээ. Майдар бурхны алтдсан хөргийг дугнаас гаргаж, бусад ламнар майдар бурхны номыг авчирч бурхны өмнө залнаа. Үүгээр майдар эргэх ёслол эхэлдэг байна. Майдар бурхны тгийг баруун тийш нар зөв эргүүлэн хөгжмийн зөөлөн анд хийдэ тойрч хөдлөнө. Хөдөлгөөн нь удаан, зааны явдал шиг байх ёстой юм а. Майдар бурхныг хийдэ нар зөв тойруулан буцаан зааснаар энэ ёслол өндөрлөдөг байна.
Майдэр эргэх ёс гэдэг нь бол бурхны шашны номлолоор бол сайн цагийн мянган бурхны нэг майдрын гээгээ замбууланд одоо бууж амтны тусыг бүтээх тийм тангарагтай тийм амтаа. Тэр майдэр бурхныг замбуулан орчин төргөн бууж амтны тусыг гэтлэж амтныг зовлонгоос нь гэтлэх тухайд бэлэгдэж майдэр эрх ёслол хийдэг юм аа. Энэ ёслолд оролцсон хүний амьдралын замаар тэгшэрдэг гэж шашны ёсонд үздэг. 1920-ад оны үед 1000 гаруй лам хуралдаж байсан сант маргаж цэцэн уул сумын заагт байх хүүтэн галуутай хийдийн туйрнаас адис авахаар ирсэн мөргөлчөд энэ ёслолд ирсэн байлаа. Цэцэн уул сумын түүхт 60 жилийн өтө давхцсан энэ жилийн майдэр эрх ёслолд 1500 гаруй сүсэгтэн болон ирсэн байлаа. Манай энэ сум одоо бас нэлийн энэ завхан аймагтаа ер нь энэ гандан байгуулж одоо ерхөө олон жил ингээд жил болгоны одоо 8 сард 7 сард тэр одоо намрын ихэнх сарын 15 юм уу дунд сарын 15-ны үед одоо ингээд майдэр ёслол үлддэг. Ажил төрөл үйлс хүм болгон одоо их хүн өр хөвгтэй бодож хань ижил нутагос одоо их орон ард түмнээ бодож залбирч мөргөж ирдэг штэ. Энэ майдэр бурхан бол одоо ер нь заларч байгаа энэ төв дэлхийд ийм цаг хугацаанд болсон гэж үздэг. Энэ дэлхийн ертөнцийг төвшдгөх ийм одоо утаагаа болгохтой. Энэ жилийн шашны зан үйлс сум орон нутгийн ламнараас гадна шашны том цолтой өрдөгдөд оролцлоо. 30 гаруй ламтай тус хийд баруун бүсийн шашны төв болох зорилт тавьж байна. Би дотоод мэдээгээ танилцууллаа. Олон улсын мэдээллийг үргэлжлүүлээд хүргэн олон улсын томьж төвшин жаргал студид ажиллаж байна. Арай минь төргий. Арай минь төргий, үзэгчдэд арай минь төргий. Тэгэхээр эхний мэдээгээ бид Америкийн нэгдсэн улс Хятадын худалдааны хилцээтэй холбоотой асуудлыг хөндөж хүргэх гэж байна. За шинээр импортын галын дотор ногдуулах нь бол Хятад Америкийн худалдаа эдийн засгийн санал зөвлөлтөөнийг зохицуулах үр дүнтэй арга биш. Ийм байр суурьтай байгаагаа Хятадын гадаад хэргийн сайд Вангийн Америкийн ерөнхийлөгчийн татвар нэмэх сүүлийн шийдвэрт тайлбар хийхдээ илэрхийлсэнийг хэвлэлүүд онцлон дамжуулж байна. Хятадын гадаад хэргийн сайд Бангкок хотноо болж байгаа АСЕАН-ы гадаад хэргийн сайд нарын төвчний уулзалтанд оролцож байгаа. За сэтгүүлчид түүнээс ерөнхийлөгч Трампын гаргасан шийдвэртэй холбоотой байр суурийг нь асуухад дээрх хариултыг өгсөн юм а. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Хятадын 300 тэрбум Америк долларын бараа бүтээгдэхүүнд 10% татвар шинээр ногдуулахар төлөвлөж байгаагаа үүний өмнө зарласан. За тэрээр олон нийтийн сүлжээ Twitter дэх хуудсандаа энэ тухай бичсэн байсан. За энд шинэ татварыг эх 9-р сарын 1-ний өдрөөс ногдуулж эхлэхээр төлөвлөж байгаагаа бичсэн байсан юм а. За мөн өмнө нь 25% татвар ногдуулсан 250 тэрбум Америк долларын бараа бүтээгдэхүүнд энэ шинэ татвар хамаарахгүй ерөнхийлөгч Трамп бичсэн байсан юм. Үүний зэрэгцээ Америкийн нэгдсэн улсын хүнтэй аж ахуйн бүтээгдэхүүнийг их хэмжээгээр худалдан авна гэсэн амлалтаа Хятад улс биелүүлэхгүй байгааг сануулсан байсан. Харин өнгөрсөн 30-31-ний өдрүүдэд Шанхай хотноо болсон Америк Хятадын худалдааны хэлэлцээний үеэр бол Хятадын төлөөлөгчид Америкийн хүнтэй аж ахуйн бараа бүтээгдэхүүний худалдан авалтаа нэмэгдүүлэх баталсан тухай мэдээллийг хэвлэлүүд дамжуулж байсныг бид өчигдрийнхөө цагийн урт хөтөлбөрөөр хүргэж байсан. За уг нь хоёр улсын худалдааны маргаантай асуудлаар яриа хэлэлцээ удтал завсарсны эцэст өнгөрсөн 30-наас сэргсэн талууд яриа хэлэлцээгээ мухардлаас гаргах харилцан ойлголцолд хүрсэн тухайч мэдээлж байсан юм. Харин Трамп ерөнхийлөгчийн татвар нэмэх шийдвэр нэгд Хятадын талд шахалт үзүүлэх гэсэнтэй за нөгөө талаас Шанхайн уулзалтын үр дүн сансан түвшинд нь хүрээгүйтэй холбоотой гэж мэргэжилтнүүд таамаглаж байна. За цөмийн зэвсэглэлд хяналт тавихад чиглэгдсэн Америк Оросын гэрээний хүчинтэй хугацаа өнөөдрөөр дуусж байна. Бага дунд тусгалын пуужингуудыг устгах тухай гэрээг хүйтэн дайны жилүүдэд буюу 1987 онд хоёр ус байгуулж исэн юм. За гэвч цөмийн их гүрнүүд энэ гэрээнийхээс хугацааг сунгах алхам хийгээгүйтэй холбоотойгоор зэвсэглэлээр хөөцөлдөг үйл явц сэргэнэ гэж олон улсаар болгоомжлоход хүрээд байна. За бага дунд тусгалын пуужингуудыг устгах тухай гэрээгээр хоёр тал 500-аас 5.5 мянган км-ийн тусгалтай балластик болоод далавчид пуужингууд үйлдвэрлэх, эзэмших, туршихгүй байх үүрэг хүлээж байсан. За өнгөрсөн 2 дугаар сард Вашингтон энэ гэрээнээс гарахаар төлөвлөж байгаагаа Москвад албан ёсоор мэдгдсэн юм. За шалтгаан нь бол Оросын тал гэрээний заалдуудыг удаадараа зөрчсөн гэдгээр тайлбарлаж байсан. За үүний хариуд Орос улбаны улсч гэрээнээс гарна гэдгээ мэдгдсэн юм а. Ийхүү гэрээний заалтын дагуу гарын үсгээд зурн нэгдсэн Америкийн нэгдсэн улсын албан ёсны мэдгдлээс хойш 6 сарын дараагаар тус гэрээ өнөөдөр хүчингүй болж байна. За нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерриш
цөмийн зэвсэгт хяналт тавих энэ гэрээ хүчингү болсноор цөмийн дайныг тогтоон барих хосгүй үнэт механизма дэлхийн нийт алдаж байна гэсэн үг болохыг мэдэгдэж туйлын ихээр харамсаж байгаагаа илэрхийллээ. За мөн энэ гэрээ хүчингү болсноор балластик бужингийн аюул занал хийллийг улам нэмэгдүүлэхээр болж байна хэмээн онцлон мэдгдсэн. За Америкийн нэгдсэн улс тус гэрээг хүчингү болсны дараагаас хуурай газарт суурилсан дунд тусгалын буужингууд бүтээж хөгжүүлэхээр төлөвлөж байгаагаа мэдгдсэн. За харин Орос улбаны улс хуурай газрын далавчид буужингаа далаа тэнгисээс харавах боломжтой болгож өөрчилж шинжилгэхээр төлөвлөж байгаагаа зарласан юм а. Олон улсын их тайван аюулгүй байдалд онцгой чухалд тооцогддог энэ гэрээний заалдуудыг Москва зөрчиж байна гэдэг шүүмжлэлийг Вашингтон аль 2014 оны 7 дугаар сараас өргөнүүлж эхэлсэн. Тодорхойлбол Орос улбаны улс гэрээг зөрчсөн 9М727 буужин бүтээлээ хэмээн эсэргүүцэж ирсэн байна. Харин Москва Америкийн нэгдсэн улсыг Европт буужингаас эсэргүүцсэн хамгаалах системүүд байрлуулж гэрээнийхээ заалдуудыг зөрчиж байна хэмээн хариуд нь шүүмжилж ирсэн юм. Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин Осака дахь их хорийн дэд уулзалтын өмнө мэдэгдэхдээ бага дунд тусгалын буужин устгах гэрээ хүчингү болох юм бол дахиж зэвсэглэлээр хөөцөлдөхийг тогтоон барих өөр механизм дэлхийд гарч ирэхгүй гэдгийг онцлон анхааруулж байсныг өнөөдөр ажиглагчид сануулж байна. Замар Солонгос баасан гарагт шилжигшин дахин буужингууд харавлаа. Одоогоор Японы засгийн газраас умардын буужингууд Японы эдийн засгийн онцгой бүсэд хүрээгүй гэж мэдээлж байгаа юм. За харин Өмнөд Солонгосын цэргийн эрхтнүүд Пинян дунд бага тусгалын буужингуудыг Японы тэнгисийн зүгт харавсныг мэдээлж байгаа юм а. Тодруулах юм бол хамгийн намдаа мужаасаа орон нутгийн цагаар 3-аас 330 минутын хооронд бага тусгалын гэхдээ ямар төрлийнхэн тодорхойгүй буужингууд харавсныг Өмнөд Солонгосын цэргийнхэн мэдээлж байна. За өнөөдөр Өмнөд Солонгосын засгийн газар умардын энэ алхамтай холбоотойгоор шуурхай уралдаанаа хийсэн. За үүний зэрэгцээ Японы батлан хамгаалгын сайд Такаши Ивая өнөөдөр хийлгэсэн хэвлэлийн баг гурал дээрээ бол эдийн засгийн онцгой бүсэд хүрээгүй умардын буужингууд мөн ямар төрлийнх болохыг хэлээг байна. Харин үндснийх нь аюулгүй байдалд аюул занал хийлэл учруулсан зүйл байхгүй гэдгийг мэдэгдлээ. Замар Солонгосын их сүүлийн үед баг дунд тусгалын гэхдээ балластик буужингууд харах болсныг Америкийн нэгдсэн улс Өмнөд Солонгосын талд дохио сануулга өгч байгаа хэрэг хэмээн ажиглагчид тодорхойлж байгаа. За энэ сард тус хоёр улс цэргийн хамтарсан сургуулилт хийхээр төлөвлөж байгаатай холбоотойгоор Пинян ахаад туршилт хийхийг үгүйсэхгүй байна. За Орос улбаны улсад ойн төмөртэй идэвхтэй тэмцэх арга хэмжээнүүдийг авч байгаач төмрийг унтраах ажил үр дүн тааруухан байна. За зөвхөн Сибирт л гэхэд ойн төмөрт автсан газар нутгийн хэмжээ 185 сая га болж нэмэгдээд байгаа тухай мэдээлж байна. За Красноярын хязгаарт ойн төмөр дэгдэж байгаа талбайн хэмжээ өчигдрийнхтэй харьцуулахад 10,000 гагаар нэмэгдсэн байна. За энэ тухай бүс нутгийн ойн төмрийн төвөөс мэдээлж байна. Одоогоор бүс нутгийн онцгой байдлын комиссийн шийдвэрээр 1.1 сая гад дэгдсэн 101 төмрийг унтраалгүй орхисон байна. Мэргэжилтнүүд төмрийг унтраах зардлаас бага хохирол амсгаар байгаа учраас ийм шийдвэр гаргажээ. За эрхүү мужид нийтдээ 679.1 мянган га талбай төмөрт автаад байгааг бүс нутгийн засгийн газраас мэдээллээ. За нэгэн шөнийн дотор энэ бүсэд 6,600 мянган га талбай дахь төмрийг харин унтрааж чадсан байна. Буряд ар байгальд 65 мянган га ой шатаж байна. Якутад мөн 117 сая га ой шатаж байгаа тухай албаныхан мэдээлж байгаамаа. Зүүн Сибирт гарсан ойн төмрийн утаа баруун Сибирийн хотуудыг бүхэлд нь бүрхээд байгаа юм. За түнчлэн утаа Урал, Казахстан хүртэл хүрсэн байна. За мөн Сибирийн ойн төмрийн утаа Аляск, Канадын баруун эрэг хүрснийг хиймэл дагуулаас авсан зургуудад үндэслэн НАСА-аас мэдээлж байна. За Японы сайд нарын танхим өнөөдрийн хуралдаанаараа Өмнөд Солонгосыг худалдааны түншийн цагаан жагсаалтаасаа хасгаар шийдвэрлсэн байна. Тодруулах юм бол хэлбэршүүлсэн системээр ямар нэгэн хязгаарлалтгүйгээр өндөр технологийн материалууд нийлүүлдэг орнуудынхаа жагсаалтаас сүүлийг хасаад байна. Токио бүгд найрамдах Солонгос улсыг цэргийн зорилтоор ашиглаж болдог өндөр технологийн материалуудтай буруу харьцсан гэж үзэн ийм шийдвэр гаргасан байна. За Японы засгийн газар Өмнөд Солонгос улс яриа хэлцээ хийх санаачлагад нь 3 жилийн туршид хариу өгөөгүй учраас инхүү шийдвэрлснээр тайлбарлсан юм.
Үүнээс гадна Токио аюулгүй байдлаа хангах зорилгоор экспортод хяналт тавих системээ эргэн харж цагаан жагсаалтаас сөүлийг гаргаснаа баталж байна. За ийхүү Токио өмнөд Солонгосын импортыг хязгаарлах дахин нэг алхам хийгээд байна. За өмнө нь өмнөд Солонгост хагас дамжуулагч бүх төрлийн дэлгэц үйлдвэрлэхэд ашигладаг материалуудын экспортод тавих хяналтаа чангатгсан билээ. Японы засгийн газрын өнөөдрийн шийдвэрийг Сөүл эрс зэмлэн буршааж байна. Японы эрх баригчид ийм шийдвэр гаргасанд өмнөд Солонгосын тал гүнээ харамсаж байна. Гэхдээ өмнөд Солонгосын эрх баригчид Японы засгийн газрын энэ шудраг бус алхамд эрс шийдэмгий хариуг барих болно. Ерөнхийлөгч Мун-Жэин сайд нарын танхимын шуурхай хуралдааныг зарлан хуралдуулж Токиогийн шийдвэрт ямар хариу арга хэмжээ авахаа шийдвэрлэх болно. За Таиландын нийслэл Бангкок хотын төв дүүргүүдэд өнөө өглөө үүрээр 7 удаагийн дэлбэрэлт орсон байна. Орон нутгийн хэвлэлүүдийн дамжуулж байгаагаар дэлбэрэлтүүдийн хүч сул байсан бөгөөд одоогоор 2 хүн гэмтэж бэрцсэн мэдээтэй байна. За эхний 3 дэлбэрэлт орон нутгийн цагаар үүрээр 5 цагийн орчимд 5-аас 7 минутын зайтаагаар Индра режимд зочид буудлын нэг давхар болсон байна. За тус зочид буудал нь Пратанам дүүрэгт оршдог юм байна. За уулсан навчинд ор нуусан гар хийцийн төсрөгдөх өөрөмжүүд дэлбэрсэн гэж цагдаагийнхан мэдээлж байна. За дараагийн 2 дэлбэрэлт метроны Чоннонси станцад ойролцоогоор 8 цагийн орчимд болжээ. Түнчлэн 9 цаг 30 минутын орчимд 9-р Рама хааны нэрэмжит гудамжинд 2 ч дэлбэрэлт орсон байна. Энд засгийн газрын цогцлбор ордон байрладаг юм а. Таиландын эрх баригчид Бангкокт АСЕАН-ы сайд нарын түвшний уулзалт хэлцээ болж байгаа энэ өдрүүдэд цуврал дэлбэрэлт зохион байгуулсан нь тус улсын үндэсний аюулгүй байдлын системийнхны гутааж нэр төрийг нь сэвтүүлэх гэсэн санаархалтай холбоотой гэж үзэж байгаагаа мэдгдсэн байна. За өнөөдөр олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээс хүлээн авсан багц мэдээллийг үзэгч та бүхэнд өргөлийн анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баярлалаа. За үзэгчдээ үргэлжлүүлээд спортын мэдээллийг бид түргэн студид ууган баяр сэтгүүлч ажиллаж байна. Орой минь. За орой минь төргий. Мөн үзэгчдээ та бүхэнд орой минь түргээд эхний мэдээлэлд танилцуулъя. За Токио 2020 зуны олимп болон зуны паралимпийн наадамд оролцох баг тамирчдыг дэмжих Токио олимп санд хамт өргөх ёслол өнөөдөр боллоо. Кансай Монголын хамтын ажиллагааны нийгэмлэг болон Токушима мужийн төлөөлөгчид Токио олимп санд 2 сая йен хандилсан байна. Монгол улсын их хурл засгийн газрын гишүүн боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайд Ulaanbaatar өнөөдөр Японы Токушима мужийн болон Япон улс дахь Монгол улсын соёлын элч Кансай Монголын соёлын спорт эдийн засгийн хамтын ажиллагааны нийгэмлэгийн тэргүүн Кавочиширо тэргүүтэй төлөөлөгчдийг төрийн ордны аад танхимд хүлээн авч уулзлаа. Уулзалтын эхэнд боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайд Баатар хэлсэн үгэндээ Монголын үндэсний язгуур урлаг өв соёлыг Япон улсад сурталчлан таниулах, Монгол улсад бейсбол жудогийн спортыг хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулж, сайн үйлсийн олон ажлуудыг зохион байгуулж байгааг нь онцлоод Кавочиширод талархал илэрхийллээ. Түүний дараа Монгол улсын ерөнхий сайдын санаачдгаар байгуулагдсан Токио 2020 зуны олимп, зуны паралимпийн наадамд оролцох тамирчдаа дэмжих Токио олимп санд хандуулсан 2 сая йен буюу 50 сая төгрөгийн хандивын мөнгөний баримтыг Монгол улсын соёлын элч Кансай Монголын хамтын ажиллагааны нийгэмлэгийн тэргүүн Кавочиширо боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайдад гардуулаа өглөө. Энэ ёслолд Монгол улсаас Япон улсад суугаа онц бөгөөд бүрэн эрх дэлчин сайд, Дамбад аржаагийн Бат Жаргал болон бусад холбогдох албаны хүмүүс оролцсон юм а. Ирэх жил Токио 2020 зуны олимпийн наадам болон зуны паралимпийн наадам болно. Монгол улсын баг тамирчид Токиогийн олимпийн наадамд өндөр амжилт гаргаж, олимп, паралимпийн наадмын олон төрөлд олон медаль хүртхийг чин сэтгэлээсээ хүсэж энэ хандивыг өргөлөө. Би Японд байхдаа Монголын мэдээ сонинг тогтмол захиалан уншдаг. Тэр сониноос Монголд Токиогийн олимпийн наадамд оролцох тамирчдаа дэмжих зорилготой олимп сан байгуулагдсныг анх олж уншиж мэдсэн юм. Тэгээд л Монгол улсын тамирчдад туслах чин хүсэл сэтгэл төрсөн. Энэ маань өнөөдөр биелэн олж, би өчүүхэн чадхуй хувь нэмрээ орууллаа. Монгол улсын тамирчдаа дэмжих бидний ажил ганц үгээр дуусахгүй. Цаашдаа олон зүйлээр үргэлжлэх болно. Токио олимп сан Монгол улсын ерөнхий сайд олимпийн наадамд бэлдэх үндэсний хорооны дарга Ухнагийн хүрэлцэхүйн санаачлагаар өнгөрсөн 6 дугаар сарын 22-ны өдөр албан ёсоор байгуулагдаж үйл ажиллагаагаа эхэлсэн билээ. Токио олимп сангийн нээлтийн яслалын үеэр 1988 оны Сеулийн зуны олимпийн наадмын хүрэл медальт Монгол улсын гавьяа тамирчин нэргүүн Энкват сангийн анхны хандив болгож 5 сая төгрөг хандилж байсан бол өнөөдрийн хүү Кансай Монголын хамтын ажиллагааны нийгэмлэгээс хандив өргөснөөр
Токио Олимпик сангийн хандив 50 сая төгрөгөөр хариуцлаа. Токио 2020 зуны Олимпийн 32 дугаар наадам эхлэхэд 357 хоног, зуны Паралимпийн 16 дугаар наадам эхлэхэд 389 хоног үлдлээ. Монголын бейсболын холбоо болон Токушима мужийн Анан хотын төлөөлөгчдийн дэмжлэгтэйгээр Т-болын холбоог шинээр үүсгэн байгууллаа. За өнөөдөр Монголын Т-болын холбооны албан ёсны нээлтийн үйл ажиллагаа болсон байна. Т-бол хэмээх спортын төрөл нь бейсболын дүрмээр явагддаг. Нэг баг 10 гишүүнтэй тоглодог. Харин хэрэглэгдэхүүний хувь жижиг зөөлөн бөмбөг зөөлөн цогцортой тоглодог спортын шин төрлүүдийн нэг юм. Монголын Т-болын холбоо байгуулагдсан нээлтийн үйл ажиллагаанд Японы улсын Токушима мужийн Анан хотын ард иргэдийн төлөөлөл, Т-болын багш дасгалжуулагч болон Монголын бейсболын холбооны ерөнхийлөгч Эрдэнэ Чимэг тэргүүтэй удирдах зөвлөлийн гишүүд хамтран оролцлоо. Ер нь бол олон улсад Т-болын холбоо улсад чамгүй хугацаа өнгөрч байна. За Монголд бол анхны Монголын Т-болын үндэсний холбоо яг өнөөдөр мэдлж байна. Т-бол гэдгийг бол Т буюу суур, бол буюу бөмбөг нийлээ Т-бол гэдэг нэртэй. Энийг бол 6 наснаас ахуулаад 80 настай улсууд хүртэл тоглох ийм боломжтой. Нээлтийн үйл ажиллагааны үеэр Японы улсын Токушима мужийн бейсболын багш дасгалжуулагч нар Монголын бейсболын өсвөрийн баг болон нийслэлийн ерөнхий боловсролын 6 дугаар сургуулийн хүүхдүүдийн дунд Т-болын анхан шатны сургалтыг зохион явууллаа. Монгол Т-болыг хөгжүүлэх ажлыг Японд дахь Монголын соёлын элч Широ Каваучи 2007 оноос төлөвлөн 2017 онд Монголын бейсболын өсвөрийн багийг Анан хотод уран хамтарсан бэлтгэл хийж байжээ. Монгол улсад Т-болын холбоо байгуулагдсанаар дотоодын багийн тоог нэмэх, цаашид Японы улсын төдийгүй энэ спорт хөгжсөн Америк нэгдсэн улс, Канада зэрэг орны дэмжлэг тусдалцаа авах олон талд ач холбогдолтой юм а. Одоо үзэгчид та бүхэндээ Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын Шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч Буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа лав баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шинэ тутам эдийн засгийн аймаг та бүхэнд хүргэх болно.
Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ыг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн дахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо Путин дэний үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэл хоолнд солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвөгтэй болж байна. Монголын болоод олон улсын дипломат төлөвчид эрдэмтэн судлаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүнэтүүдийн үзэл бодлыг шашны зөрчлийн тааштай. Оросууд бол тодорхой хэмжээний агц гарлаа нагцсыг улам батжуулах хэрэгтэй. Хятад улс байгуулагчдад 100 жил бар. Олон өнцгөөс бодит үндэслэл бүхий ил тод тайлбартаагаар бям гарагийн дэлхийн дахин тойм хөтөлбөр үзэгч танд хүрэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 40. Баасан гарагийн спортын мэдээлэлээ танилцууллаа. Спортын мэдээг танилцууллаа. Хөтөлбөрийн төгсгөл үзэгчтэй охин цагаагаар мэдээлэлтэй танилцлаа. Үлгэд өдөртөө 13 хэм, шөнөдөө 26 хэм дулаан байна. Улаангомд шөнөдөө 14, өдөртөө 29 хэм дулаан байна. Ховдод шөнөдөө 15, өдөртөө 28 хэм дулаан байна. Алтаа шөнөдөө 13, өдөртөө 23 хэм дулаан байна. Улаастад шөнөдөө 13, өдөртөө 24 хэм дулаан байна. Тосон цэнгэлд шөнөдөө 12, өдөртөө 24 хэм дулаан байна. Баян онгорч шөнөдөө 15, өдөртөө 25 хэм дулаан байна. Мөрөнд шөнөдөө 14, өдөртөө 26 хэм дулаан байна. Хатгалд шөнөдөө 10 хэм, өдөртөө 22 хэм дулаан байна. Цэцэрлэгт шөнөдөө 12, өдөртөө 24 хэм дулаан байна. Хар хорин шөнөдөө 16, өдөртөө 26 хэм дулаан байна. Арва хэрт шөнөдөө 15, өдөртөө 25 хэм дулаан байна. Болгонд шөнөдөө 13, өдөртөө 28 хэм дулаан байна. Дархан шөнөдөө 19, өдөртөө 32 хэм дулаан байна. Эрдэнэтэд шөнөдөө 16, өдөртөө 29 хэм дулаан байна. Чойр шөнөдөө 18, өдөртөө 32 хэм дулаан байна. Сүхбаатар шөнөдөө 17, өдөртөө 33 хэм дулаан байна. Зүү хараад шөнөдөө 16, өдөртөө 32 хэм дулаан байна. Зүү мод шөнөдөө 17, өдөртөө 28 хэм дулаан байна. Багнуур шөнөдөө 13, өдөртөө 30 хэм дулаан байна. Чингисд шөнөдөө 17, өдөртөө 34 хэм дулаан байна. Баруун уртад шөнөдөө 19, өдөртөө 34 хэм дулаан байна. Чоосон шөнөдөө 18, өдөртөө 34 хэм дулаан байна. Мандалговьд шөнөдөө 18, өдөртөө 32 хэм дулаан байна. Далан задгадад шөнөдөө 19, өдөртөө 30 хэм дулаан байна. Хамбогдод шөнөдөө 20, өдөртөө 34 хэм дулаан байна. Сайн шандад шөнөдөө 20 хэм, өдөртөө 35 хэм дулаан байна. Замын өдөд шөнөдөө 20, өдөртөө 35 хэм дулаан байна. Нийслэл Ulaanbaatar хотод шөнөдөө 17 хэм, өдөртөө 30 хэм, үүсэх төлөвтэй цагаагаар урьдчилсан мэдээлэл гарчээ. Цагаарт мэдээллийн хөтөлбөрийн шинэ дугаарыг үзэгч та бүхэнд хүргэлээ. Анхаарал хандуулж бидэнтэй хамт байсан танд баярлалаа.